Бид нар ингээд орой дээр нь гарна ингээд юм. Үгүй, орой. Аяа, сайн байцгаана уу? За, өнөөдөр бол 2024 оны 5 сарын 12-ны өдөр байна. Тэгээ бид хэд бөөндөө цуглаанаа тарчаад богд бол гарах гэж байна. Тэгээд гэр гэрлүүгээ яриад хувцаснуудаа солиод тэгээ одоо явах гэж байна. Одоо ийш сууж чихэр. Чи явах уу? 3 2 1 Есүс. За, багтааж. Бид нэр Оргиод ороод юм амттай юм авахар ирж байна. Би юм ярьсан аа тэгнэ. За, өөрөө юу хийж байгаа лээ? Цэцэгсийн дунд нэг л сондоор. Би харж байгаа. Би танигч байна. Бид нар цэцэгсэн юм уу? Аава, би цэцэг юм уу? Тэгээд оргил дээр ирсэн байна. За, энэ чинь яг нэг боорцог авах гэж байна. Яг ингэж аймар харж байгаа тийм. За, та нар хэрвээ санаж байгаа бол өмнөх бичлэг дээр яг эндээс нэг анаажин эндээс нэг юм аваад ийш явдаг байгаа. Май миний чи ямар мундаг юм бэ? Чи төшөөдөр хийзээ. Хоол амтж байгаа. Чи инээгээч гоё хоол. Гүн оо гүн гүнзгий миний сэтгэл гүн ашиг. За, Есүс хайртай таны сэтгэл гүн ашиг. Би Есүс хайртай. Миний сэтгэл. За, ингээ автобус ирлээ. Баяртай, сайн явцгаарай хүүхдүүдээ. За, мөлөндөө хурцаа машин дундоо чамс дөрөж би гарлаа. Цагаа татсан цасан шурдас чиний цэцэг Хөрөх газар холдод сэтгэл чамаас ирсэн дуудлага чи хинэхгүй сарсан миний амнаас ирсэн хэцээ хараад унсан. Нэг л өдөр бодсон хоёр сайн асуусан. Yes, бид нар богод болсон гэрлээ. Өнөөдөр ирлээ. Орцсон орцсон өрн цогцсон хүний нүднээс нуусан зүр. Ихийг бодож хэрхэн дуусан дууссан усан үлийг хараад татсан тамхи хасан чиний зүг чах нарыг арсан. Чи ганцаардаа хүлээхгүй. Та нар эдрийг хар даа. Ийм олон хүмүүс яг юу хийж яваа юм бэ? Паркийн Яа. Бид нар ингээд бүр орой дээр нь гарна ингээд юм. Үгүй, орой биш ээ. За, нэг хадан дээр. За, ингээ уулынхаа 10% дээр явж байна. Йоо, ингээ уул нь хараа ийм аймар уудлаад байгаа байхгүй. Тэнд явж байна. А, биш. За, бид нар ингээд замынхаа 60% явж байна. Маяг бүр. Ээ, бид нар өмнөх газар ирсэн. Та нар санаж байвал. Эцэст нь би өмнө хамгийн сүүлд ирсэн, одоо гэхдээ эхэнд ирж байна. Одоо бараг хамгийн түрүүнд ирсэн шүү дээ. Амар уу. Харин ерөөсөө эднэр улаах байх. дээ. Яг тэр хөнгөн. Яа үгүй албыг тааж. За баярлалаа. Ингээд чамтай өрсөлдөнө гинэ. Энэ чамтай өрсөлдөнө. Энэ зэрэгцээ. Яа эвгүй. За амар гоё харагдаж байна. Тоноо. Минжээ яасан. Та дөрөв. Бэлгүүнээ зүгээр үү? Дажгүй бэлгүүнээ. Толгойд жоохон юу. Болцоо болцоо. За ингээ бид нар хөдөлж байна. Йоо! Бараг За. Нэг. 2 3 Эзэн алдан шиг. Вүү! Надад зураг авчихдаг. Амар гоё ярьж. Нөгөө нэг бараа юу шараа юу гэдэг яхтай адилхан байна. Яа, манайх одоо бүр улам ямар За. Би угаасаа ботоо явж. Эй ёо, сайн байцгаана. Өнөөдрийн аялал бидний аялал энэ хүрээд дууслаа. Буур дуусчаа дууслаа ингэ. Одоо эхэлж байна. Одоо зайсан гарна. Би найз охин хайртай. Би ч гэсэн. Дуусаагүй байна. Найз охин гэж болохгүй. Юу гэх юм? Би шал гомдлоо. Би тэгэж явах гэсэн юм аа. Та таахгүй заяа. За бид нар ингээ бараг доод талд нь ирсэн байна. Уулынхаа доод талын дотны энэ ирсэн байна. Яа, миний утас унтарсан. Одоо би нэг өөр Тэгээ вэвиг утсаар хийж байна. Би ингээд цэцгээ баруун талд үзэж үзлээ одоо. Ай хөөрхөн байгаа. За бид нар савл бөмбөг тоглож байгаа. Тааллаа. Би ингээд тоглож байгаа. Нэг хүүхдийн хүүхд рүү бөмбөг өшиглөсөн зүгээр. Тийм амар болов нооцоо. Би үнэхээр өрсөлдөөн гэж бодов. Би болохгүй сайн. Тийм ээ наа бид нар одоо яг чаваа гэхээр зэс орох гэж байна. Нөгөө чи. Яа муухай чи. За. За. Ой, нохой. Тийм ингээ одоо бид нар харж байна. Өвөл ядарчихсан байна. Амар ядарч байна. Нөгөө хийн уул нь гарна гэдэг санаа гараад байгаа. Амар гоё байлаа. Гэхдээ амар ядарлаа. Тэгээ бүгд яг ингээ зомби болоод. Тэр ингээ зомбироод явж байна. Би бас үлсээ. Тэгээ зайс уг нь бол зайсаа орно гэж бодсон юм. Гэхдээ амар ойролчихсон. Би амар ойролчихлоо. За би яг ингээ явж байсан. Миний хажууд Чингүн явж байсан. Тэгээ би ингээд за бид нар ингээ их тайвны гүүрэн дээр явж байна гэсэн чинь Чингүн хажууд байсан. Энэ их тайвны гүүрээр явж байснаа санаж байна. This is not их тайвны гүүр. Биш юм уу?